Хай. Өнөөдрийн минь төргий, өглөөний минь төргий, оройн минь төргий, шөнийн минь төргий та нартайгаа уулзж байгаа их баяртай байна. Өнөөдрийн өчигдөр би Facebook live хийсэн. өчигдөр амжсангүй. Яг өнөөдөр зорж байгаа чамайг ялангуяа Монголын цагаар унтах гэж байгаа хүмүүсийг унтахаас өмнө холбогдъё гэж бодоод ороод ирлээ. Маш аюултай ороод. Хей. Сайн уу. Үзэж байгаа хүмүүс сайн уу? Хай бичээрэй. Оройн минь, шөнийн минь, өглөөний минь яг одоо яг энэ цаг мөчид бид нэр яадаг шээ тий. Монголд байж байгаа хүмүүс орондоо орох байгаа. Европт байж байгаа хүмүүс эд дунд цайныхаа цаг дээр байж байгаа. Өдрийнхаа эд амьдралынхаа цаг дээр. Монголд байж байгаа Азид байж байгаа хүмүүс орой шөнийн цаг дээр орж ирлээ шүү дээ тий. Америкт байж байгаа цагаар байж байгаа хүмүүс өглөө өөрөөр цаг байгаа. Тэгээ яг энэ цаг үедээ та нартайгаа уулзах байгаа, чамтай уулзах байгаа их баяртай байна. Тэгээд өнөөдрийн энэ гоё сэдв дээр би нэг ийм гоё сэдвийг яриа гэж бодоод өчигдөр би яагаад яасан бэ гэхээр хэд хэдэн change гарч ирсэн. Надад муу мэдээ байна, сайн мэдээ байна, аль аль нь байна. Гэхдээ бүгдээрээ гайхамшигтай мэдээгээ би хэлчихсэн. Муу мэдээ гэж хэлээс өмнө би нөгөө Бали явна гэж ярьжсэн та нар санаж байна үү? Тэгээ Бали явна гэж ярьжсэн төлөвлөгөө өөрчилсөн. Эргэжэд болохоор яагаад гэвэл бидний ачаал амар одоо манай тасалжуулалтын системийн хийж байгаа ажлын төлөвлөгөө юм дээр би Бали очиод тэр маань нэлээх ажлууд маань нэлээх сонжирх гад төрүүчийн оролцсон хөрөнгө оруулалтын маань хамтран ажиллагааны хамаан төсөл маань цаг алдахаас ис учраас энийгээ болиосон дээр. Тэгээд дээрэс нь бас өөр шалтгаанууд байсан л та. Ерөнхийдөө эргэжэд болгочихъя гэдэг дээр яагаад. Тэгээ нөгөө Бали явдаг хамтран ажилладаг нэг гоё шагнал авчихсан scholarship авсан тий. Тэрнтэй хамааралтай юмас хийшээ гэж хойш тачлаа. Тэгээд хей юм бичээрэй, лав дараарай, лайк дараарай. Тэгээд нөгөө хонхон дээр дараад аваарай заяа. Хонхон хаана нь харагдаж байна танарт. Хонхноо хонхоо дараад миний лайвыг дандаа хүлээж авдаг болчихоо зэ. Бали явах болсон чинь өчигдөр би өөртөө зориулаад Бали явчвал би явж чадахгүй байгаа гэсэн нэг тийшэр болсон. Тэр нь миний одоо бас нэг гоё good news гэдэг юм. Миний олон жил хүсэн үлээж байсан гайхамшигтай ментор одоо юу гэх яг бид нар тэгж штэ. Одоо та нар ч ялсан. Олон жил надтай нүүр уулзаж яг биеэрээ уулзаж үзээгүй гэсэн тэр хүнээ очиж уулзахыг хүсэхгүй. Тэ? Олон жил видеог нь үзээд, яриаг нь үзээд тэр хүнийг үнэхээр батны найз чигээ болгоод хүлээгээд авсан, ойлгоод авсан мөрчнгөөс яг тэр хүнтэйгээ нүүр уулзах гэхээр самд гой боломж өгчтэй тий. Тэр хүн чи яг чиний байдаг улс орнд ч юм уу газарт байдаггүй шал өөр утгаас бүр зорж орж ирж байгаа бол чи очихгүй байхгүй штэ мэдээж тий. Тэгээ би тийм нэг гайхалтай нэг ментор бүсгүйтэйгээ өчигдөр орой очиж уулзсан. Тэгээ тэр бүсгүйгээ танилцуулж авах заяа. Энэ ном харж байна уу? Тий. Энэ номыг бичсэн морил гэдэг энэ эмэгтэй байгаа. Тэгээ энэ эмэгтэй миний одоо маш энгийн аргаар маш олон гайхамшигтай юмыг эмэгтэйчүүдэд зориулж ярьж байгаа. Маш хэмжээний юг. Тэгээ ялангуяа өнөөдөр ярьж байгаа сэдв маань girl power rising гэдэг эсэдийг ярмаар ялангуяа хүчтэй чадалтай охид эмэгтэйчүүдийн давалгаанд тавтай морил гэдэг нэрчээ тий. Ялангуяа би өчигдөр яасан бэ гэхээр манай охин өрөөнд дотор жоохон тоглоод байгаа заяа. Тэгээ та нарын ард талд дуу гараад хүүхдтэй кино тоглоод үзээд байгаа шүү манай охин. Тэгээ манай охин хаяа орж ирэх баг. Гэхдээ яг өнөөдөр би зориуд та нартай эмэгтэй хүний хүч чадал, эмэгтэй хүний ичээд girls power rising гэдэг сэдв дээр ялангуяа эмэгтэй хүн хүүхдээ хараад ар гэрээ тордоод явахаа хажуугаараа ажил амжилт карьер дээрээ амжилтанд хүрээд байдаг гайхамшигтай нууцыг бид хуваалцаж шүү дээ тий. Тэгэхээр энийг бичсэн энэ эмэгтэй хүн Marie Forleo гэдэг энэ эмэгтэй хүн саяхан энэ номыг гарсан Everything is Figure Out гэдэг ном байна. Энэ номыг олж унших хүмүүс нь олоод уншина. Өчигдөр тэр ивент дээр очиод зарим хэсгийг засалгаан янз тэр номоо уншаад нэлээд яасан. Тэгээд би бараг талдаа орчлоо. Тэгээд маш easy бичигдсэн. Маш энгийн simple ойлгоход маш амархан энэ ном байна. Номоо бичсэн. Тэгээд энэ ном саяхан Нью-Йорк бестселлер болсон ном байгаа да. Тэгээд энэ эмэгтэйг яагаад би зориуд яриад байна гэхээр ийм байгаа байхгүй. Бид нар эмэгтэй хүн гэдэг одоо яг нүүрэн уулзаад уучраад яваад үзэхлээр бидний энэ хүн надаас нэг хэдэн жилийн өмнө одоо надаас 10 жилийн өмнө дасгалжуулагч болох аян зам ашигласан эмэгтэй учраас надаас сөрөөлөө явж байгаа гэдэг утгаар нь
над сурах юм нэгтгэс маш их байсан. Энэ хүн тэр олон жил сурсан юм аа надад заагаад өгж байгаа тэр яриа бүх арга барилууд надад үнэхээр таалагдсан. Тэр маш энгийн хүн, маш өдөр тутмын амьдрал практикал юмыг буулгаж өгөхөөр үнэхээр шилжүүлж байдаг шүү. Тэрнтэй гадаагүй би зарим нэг хүмүүс одоо 10 хэдэн жил би өөрөө ажилласан мэдсэн чадаагаа юм буулгаж өгч байгаа. Өнөөдөр чи үзэж байгаа болвол надаас яг ялгаагүй энийг мэдэж авч байгаа болоо гэж бодоод байна л да. Би өөрийнхөө мундаг гайхамшигтай ментор миний асар хэмжээний хүндэж үзэх 3 том ментор байдаг. Тэдний нэг миний рол модель гэж бид ярьдаг шээ. Рол модель миний өндөр жишээ болдог. Загвар болгож авдаг энэ морил гэдэг эмэгтэй хүн гэж батгаараа бизнесийн ертөнцид хөл тавиад амжилтанд хүрч байгаа эмэгтэй хүн гэдэг батгаараа миний хувьд гайхамшиг бүтээсэн юм шиг санагддаг. Тэгээд энэтэй зэрэгцээд миний мэддэг миний дараагийн хоёр гайхамшигтай менторууд байдаг. Тэрийг та хоёулаа та бүгдээрээ мэдж байгаа зарим нэг Тони Робинс гэж гайхамшигтай хүн байдаг. Тэр бол дасгалжуулагч хүн, ментор хүн. Рожер Хамилтон гэдэг миний дөнгөж сая ярьжсэн scholarship авсан тэр хүнтэй бид нар бол урт хугацааны гэрээтэйгээ ингээд ажиллаж байгаа. Тэр хүний зааж байгаа хэлж байгаа бүх юмыг Монгол ертөнц рүү монголчуудаа зориулж өгье гэдгийг ярьсан тийм. Тэгэхээр энэ дээр байж байгаа энэ эмэгтэй хүнийг би юугаараа тэднэртэй энэ зэрлэгтүүд хараад байна гэхлээр энэ эмэгтэй хүн маань гэрээний гатаал гаралтай ээжээс итал гаралтай ээж аав ээж хоёр нь ээж нь багсан хэсэгт аав ээж нь одоо архитектор байсан тий нөгөө хүн хэцүү ар гэрийн гачигдaltaй байж байгаа тийм орчинд өсөөд хөгжсөн энэ эмэгтэй хүн энэ хүний ээж нь багаасаа бүр ингээд нөгөө хэцүү амьдралаа өссөн учраас бүх юмыг хэмнэдэг бүх хэдхэн жоохон төгрөгөөрөө бүх юмны учрыг олох гэж хичээдэг бүх юмыг өөрөөсөө хармалж агаад нэг юм болгож бүтээх гээд байдаг хичээгээд байдаг ийм зан насаараа эмэгтэй хүн одоо гэр бүл салгалт болоод мань хүнийг 8 настай байж ахтаа ээж нь аав хоёр нь салсан гэж байгаа байхгүй. Тэгээд энэ эмэгтэй хүн нөхрөөсөө салгахтаа би чи намайг харж байна эрэгтэй хүнд итгээд би хамаг мөнгө алдаад өөрийнхөө хамаг мөнгийг би одоо салаад ингэж явж байна. Бүх амьдралаа энэ эрэгтэй хүн даатгаад энээсээ болоод миний амьдрал болохгүй болчихлоо чи харж гин үү Мари гэж жагаад сэгсэрч жагаад явжсэн гэдэг дурсамжаа энэ ном бичсэн байгаа. Энэ номд маш их өөрийнх нь хувийн саналж исэн, тулгарч исэн бэрхшээлүүдээ их хуваалцсан байна. Тэгээ уншаад үзэхээр маш их юм манай монголчуудад аяг ойролцоо. Маш их юмнууд нь яг миний чиний мэдрээд байдаг манай монголчуудад одоо эмэгтэй хүн гэдэг утгаасаа мэдрээд байдаг тэр үгхийг би гаргасан байгаа байхгүй. Өчигдөр би тэр ивент очих хацтай тэр ивент нь амар гой газар болсон. Амар гой газар нь Central Hall гэдэг Westminster-ийн айгуу том Cathedral Hall байгаа байхгүй. Church байгаа. Тэгээ сүм рүү яваад байхлаар ямар байг амар тансаг таазмаа амар өндөр ордон шиг юм яваад ордог. Эртний дундад зууны үеийн Cathedral Church байгаа байхгүй. Тэгээ тийм гайхамшигтай church дотор амар гой. Би одоо удахгүй тэрний зураг мураг юмнууд нь 50 заяа. Тэгээд 50-аад ирэхлээр тэндээс үзээрэй. Гэтэ ерөнхийдөө амар гоё real байсан. Би тэр хүний ярьж байгаа юм нь биш. Яг би видеог нь олон жил үзээд юмыг сонсоод мэддэг учраас тэр хүний ярьж байгаа юм сонирн биш. Яг тэр хүн энэ хүн муу юм уу? Жинкнээс энэ хүн муу юм уу гэж байгаа юм шиг нэг тийм байдаг шүү. Энэ хүн амьд юм уу гэж би мэдэрмээр юм шиг санагдаад. Тэгээд би тэр хэсгийг би гайхамшигтай ичээд юм шиг. Ягаад чи амьдрал маш ойрхон. Би одоо та нартай ингээд лайв амьдрал дээр яг одоо би видеон дээр яаж харагдаж байна? Онлайн уулзалтан дээр ямар ч юм манай хөтөлбөрт байж байгаа залуучууд бүгдээр намайг ямар хин бэ би аягүй сайн мэддэг байхгүй. Тэгтэл яг амьдрал дээр би яг юм байхгүй. Тэгтэл Мари Форлиг ингээд үзээд олон жил видеог нь үзсэн болохоор би бүр нүдэндээ итгэхгүй байхгүй. Амар гайхамшигтай. Нүдэндээ итгэхгүй тэр хүнийг харчаад ягаад чинь ийм эмэгтэй хүнээр үнэхээр байд юм байх та ийм эмэгтэй хүн би видеогоор үзээд байсан тэр олон жил бишрээд ойлгоод энэ хүний зааж байгаа хэлж байгаа бүх юмнуудыг ойлгоод өчнөө том бом охтууд үзээд мэдрээд хүндэт байгаа эмэгтэй хүн тэр Cathedral Church-д очиад тэр өөрөө заал үүштэй тэр ингээд битүүл үүссэн заяа 1800 судалтай юу тэрийг тэгтэл энэ ивентийг нь бүх юу хийж байгаа байхгүй бүх тоор хийж байгаа. Тэгэхээр өөрөө номоо гаргахтай дэлхийд даяарын номныхаа одоо талаар танилцуулаад явж байгаа ивентүүд сургалтууд багтаа. Тэгтэл энэ бүх тур чинь нэг зарлаад байдаг нэг үнцэнтэй юу биш аахгүй. Тэгтэл би тэрэн дээр очихдоо цагийн өмнө төрүүлээд очиж байгаа. Тухайн 7 цагт орой ирсэн гэж яхад би 6 шийтгэл ирсэн тэр газар нь 6 эдгээд очсон. Тэгээд яагаад би нөгөө тэрэн би галт тэргээр явж байгаач бүр холоос тий.
зориод яг тэр газар очиад. Гэтэл би дотроо зүтгэж байгаа тийг хүрээд очих үүдэн дээр нь очихсан хүмүүс байгаа байхгүй. Айгүй олон эмэгтэйчүүд. Ихэвчлэн өөрийнх нь сайн дотроос 98%. Тийм учраас маш ихэнх нь эмэгтэйчүүдээс эрэгтэн байх байсан дотор. Тэгээд ороод ингээ харахад тэр эмэгтэйчүүд ерөөсөө зүгээр нэг эмэгтэйчүүд биш амар хүчтэй эмэгтэйчүүд цугларсан байсан би мэдэрчээсэн. Миний эргэн тойронд байж байгаа. Тэгээ хаалга онгоох юм цагийн өмнө ирчээд байхад тэр үүдэн дээр шамбаарлаад яваад байхад би эхнээсээ хамгийн ихний тэр том заалны чи хамгийн ихнийх нь гурдахын нэн сууж байгаа байхгүй яг гол хэсэгт цөв дээр нь очиж суусан. Яг миний өмнө зогсож исэн сууж исэн суудлуудад ингээд айгүй итгэвтэй яг нөгөө үнэхээр мань хүний үнэн фанууд нь суугаад байгаа нь мэдээд байгаа байхгүй яг миний дэргэд ихэд Мари Форжогийн B school гэдэг нэг алдартай сургууль гэдэг бизнесийн сургууль. Манай миний бизнес гэдэг хөтөлбөр шиг гэхдээ тэрийг бодвол арай өөр дизайнаар явагддаг хөтөлбөр байхгүй. Гэхдээ яг тийм агуулмжаар тэр хөтөлбөрт оролцсон өчнөө 40 хэдэн мянган хүүхнүүд гэдэг эмэгтэйчүүд гэдэг дэлхийд даяар. Тэгвэл тэдний нэг хэсэг нь надтай зэрэгцээ сууж исэн хүмүүс. Яг нэг хүмүүс нь яг миний хажуу сууж исэн нэг эмэгтэй болохоор ямар хүн байсан гэхээр Мари Форжогийн тэр хөтөлбөрт нь оролцоод тэр B school-д нь оролцоод өөрийнхөө бизнесийг эхлүүлж яасан. Тэгээд тэрнээс гарсан өөрчлөлтөө хуваалцж яасан. Бүр видеогийн тэр хүүхний видеог үзчихсэн байгаа байхгүй. Тэгээд харсан чинь би чам хаана арлаа гэдээ асууж байгаа байхгүй. Ажиглах нь тэгсэн чинь би юу штэ гэж тэгсэн. Би Маригийн B school сууж яасан. Чи наваа таньж байгаа би вебсайтн дээр миний видео авч ирсэн. Би чи муу юм өгсөн харсан чинь нэрээ яг тийм байгаа байхгүй. Би өөрөө бүр тэрний одоо фанууд нь хүртэл үздэг юм дээр фануудын дунд орчоод би өөрөө тэгээ гайхаад байж байгаа. Вау, би хаана ирсэн би вау гэдэг байгаа байхгүй. Тэгвэл яг миний дэргэд байж байгаа тэр хүмүүс. Тэгээд энэ хүмүүс бүгдээр амар одоо юу гэдэг энэ ивентийг манай гэр бүлийн хүн надад орж ирсэн. Тэгээд тэгснэ чи гэрээсээ гараач энэ ивентэд ингээ очивол гэсэн энэ дайггүй юм биш үү? Энэ чиний нөгөө сайн хот хүүхэн ирсэн чи би очиж чадахгүй юм байна, амжихгүй юм байна. Вау, энэ юм Лондонд ирж байгаа юм багтаа. Ерөөс энд байдгүй Нью-Йорк байдаг шүү дээ гэсэн чинь харин чи энд ирэх гэж байгаа юм, Лондонд ирэх гэж байгаа юм байна. Би чам тикет аваад өгөх гэдэг чийсэн байхгүй. Тэгээд би эгүүлээд та нартай юу гэж хэлэх гэж байна гэхээр нэг тийм гайхамшигтай нэг сони юм болоод өнгөрч байгаа байхгүй. Би тэр ивент дээр очичоод харж байхад тэр дээр доороо 1800 сууд бүгдээр пиг дүүрсэж байгаа байхгүй. Хэдхэн минут нь тэг пиг дүүрсэж байгаа. Яг миний өмнө байжсэн амар хэдэн хүүхнүүд ингээд зураг дараад одоо селфи дардаг шүү дээ. Та нар мэдэнтэй хүүхнүүд амар ийм капо малгай салгаа өмссөн. Бүр инстаграм дээр од модууд болтой. Бүр ингээд амар ингэж зургуудаа дараад ингээд спайсигээ видео яаж мараад тэгээд тахгүй. Би тэгэхээр бүр видеонд нь очихгол вау ямар амар хүчтэй юм ихтэй ямар амар мундаг хүүхнүүд вэ? Хаасайгуул ингээд ийм гой хүүхнүүд ингээд яаштай би барга. Би ганцаар очсон. Ангаараад байгаа байхгүй. Тэр хүмүүстэй уул. Тэгвэл тэр хүмүүс ингээд видео юм ийгээд ингээд яриад ингээд хийснийхаа дараа эвгүүлээ суусны дараа надтай эргүүлээд юм яриад ингээд танилцсан. Тэгээд тэр эмэгтэйчүүд яасан чинь видео маркетинг, видеогоор personal branding гэдэг өөрийнхөө брандинг видеогоор дамжуулж яаж гаргах вэ гэдэг тренинг сургалт явуулдаг эмэгтэйчүүд байгаа байхгүй. Тэгээд хаа авсан газраа өөрсдөө дуртай амиг хийдэг юм. Today is a show time гэл тэ амар гоё хүчтэй амар гоё нэрхтэй нэг өвчтөө баяртай танилцахгүй. Тэгээд би сүүлдээ тэгээд бодож ирсэн. Ийм эмэгтэйчүүд хаасайг болчихжээ. Ягаад гэвэл энэ хүчтэй чадвартай эмэгтэйчүүд дэлхийд даяар байна. Тэгээд тэр хүчтэй чадaltaй эмэгтэйчүүд дэлхийд даяар байхдаа нэг газар хөдлөж байгаа юм шиг тийм мэдрэмж аваад байгаа байхгүй юу? Газар хөдлөж байгаа юм шиг энэ тэмдгүү гой хүүхнүүд энэ тэнд айгу ухаантай эмэгтэйчүүд зүгээр нэг хүний амаар явчихдаг биш. Хүчтэй эмэгтэйчүүд суглараад байгаа надад мэдээд байгаа байхгүй юу? Манай хөтөлбөр дээр ч гэсэн миний бизнес гэдэг хөтөлбөр дээр орж ирэхэд манай хөтөлбөрийн эмэгтэйчүүд янз янзын зовлон жаргал амьдралаа яриад газар хөдлөж байгаа юм шиг эргэн тойронд байж байгаа хүмүүсээ өөрчлөх гэлбгүй газар хөдлөөд байгаа байхгүй юу? Тэгээд би тэрийг хараад мэдэрчээ би бүр вау юу болоод байна бид нар юу болоод байна зөвхөн би хөдлөөд байгаа ш Мари Форжоос хөдлөөд байгаа тэр өрөөнд дотор байж байгаа бүх эмэгтэйчүүд хөдлөөд байгаа байхгүй юу? Гэтэл тэр эмэгтэй бид нартай ярьж байхдаа маш энгийн маш даруухан гоё яриа өрнөж байгаа байхгүй юу? Бид нартэй эцээч бид нар бүгдээрээ өхнээ. Бид нар хэнийг ч одоо бид нар өөрсдөө эмэгтэйчүүд өөрсдөө маш их шалтгаан тоочж байна. Шүүмжилж байгаа хүмүүс хүн болгон таалагдах гэж бид нар хичээж байна. Хүн болгонд одоо үзэгдэх гэж харагдах гэж хичээж байна. Хүн болгоны гоё ойлгох гэж бид нар хичээж байна. Өөрсдөө ш бид нар хэнийг үнийг өөрчлөх гэж байна тийм. Энэ асуудлуудыг яриад байгаа байхгүй юу? Хей, сайн уу?
Та нарын комментууд надад аюу сонио харагдахгүй байх ямар учиртай юм бэ? Коммент бичиж гэнэ хүмүүсээ. Би комментууд чи хараад хазаа явуулснасаа. Комментууд чи хараад таа. Та нар бичиж байгаа үстэй. Би одоо ямар сонио би коммент харахгүй байгаа юм уу? Миний интернет болохгүй байгаа юм уу? Оо, коммент бэ штий. Лав дараа чи хүү. Манай хүн хэлсэн та. Яа. Оо, за. Басчээ. Ja, artist hi. Artist are always the big. I start channel. I use that channel. My mentor in there. But yes. Бичиж энэ солонгоосоо бичээд байгаа те. Тэгээд ийм гоё яриад байгаа. Атах хөдөлж байгаа юм шиг юм мэдрэмж байгаа байхгүй. Тэгээд ялангуяа би эмэгтэйчүүдтэй гэж манай хөдөлгөөч гэсэн тийм байгаа. Тэгээд эрчүүдийг ерөөсөө ялгаагүй би эрчүүдэд аягүй татах гэсэн. Эрчүүдтэй холбогдох. Яг хараад бол манай эмэгтэйчүүд чинь өөрийнхөө дутуу юм бид хүлээн зөвшөөрдөг хүмүүс юм байна. Өөрийнхөө тэр эго гэдэг юмыг авч хахад бид нар бэлэн байд юм байна. Эмэгтэйчүүд дороо би болохгүй штэ гэдгийг хүлцэн зөвчөөд болгоё сурын мэдийг чадыг хөөцлөөд идэх хүмүүс байгаа байна. Тэ? Энэ гайхамшигтай юмыг манай эмэгтэйчүүд их гаргадаг юм байна. Гэтэл яг бид нар эрчүүд тэгдүү гэсэн үг шүү дээ. Эрчүүд эсрэг бол хэлээгүй. Бас нэг ялгаа нь байгаа байхгүй. Эрэгтэй хүн болохоор гаргаж ирдэг аргыг жоохон нуугдмал аргаар юм гаргаж ирдэг юм байна. Тэ? Эмэгтэйчүүд болохоор ил бүр нүүрэн дээр нь аваач нааж байгаа юм байлаа байгаа байхгүй. Энэ хоёрын хооронд асар том ялгаа байгаа. Эмэгтэйчүүдийн girls power rising гэдэг нь ямар юм болоод байна гэхээр энэ тэмдгүү эмэгтэйчүүд гарч ирж байна. Тэгэхээр rising powerтай тэр эмэгтэйчүүд ямар эмэгтэйчүүд байна гэхээр аюул сони юм байгаа. Нөгөөд гэр бүлийн хүчирхийлэл дотор нөхөртөө зодуулж байсан. Ээжтэй аавтаа зодуулж байсан. Архичин гэрүүд өсөж байсан. Энэ эмэгтэйчүүд. Нөгөө хэцүү байдалд байгаад хүн дадлагдаад явж байсан. Сургуулиар хичээгээд байгаа мөрчнгөөсөө юугүй. Хүн загнуулаад чи толгоогүй чи тэнийг юм уу чи үгүй юм уу гэдээ өөрийгөө толгоо руугаа чичлүүлж ирсэн тэр эмэгтэйчүүд маань өнөөдөр хөлөөрөө босч ирээд ингээд газар өргөж босч ирээд байгаа байхгүй. Тэр амар павер байгаад байна. Тэрийг ойлгож байна миний хэлж байгааг ойлгож байна та нар. Газар хөдөлгөж босч ирээд байгаа эмэгтэйчүүдийг амар хэмжээд байна. Газар хөдөлгөж босч ирээд байгаа саяхан манай хөтөлбөрийн залуучууд дотор манай групп дотор байж байгаа айгүй гой үнэхээр чийстгэлийн амьдралаа өөрчилсөн weight-ийг хийсэн мөн бид нар энэ миний амьдрал гэдэг гайхамшигтай дасгал ажилладаг тийм. Тэр дасгалыг ажилласан залуучууд байгаа байхгүй. Тэр залуучууд маань юу гэж хэлсэн гэхээр манай юм дээ. Тэгээд тэр залуучууд маань айгүй юу байгаа байхгүй. Үнэхээр нөгөө амьдралын би юу хаанаас ирсэн бэ? Би юу туулаад ирсэн бэ? Би хаанаас гараад ирв? Би хаашаа явахыг хүсэж байгаа. Миний амьдрал энэ тохиолдсон үйл явдал яагаад надад саадуулаад би тэрэн дээрээ яагаад би зогсуулж чадаагүй? Юунасаа болоод би дахиад угаалгах юм бэ гэдэг асуултыг бид нар маш их асуугаад байгаа байхгүй. Тэгээд тэрний гайхамшиг бид нар яриад байгаа юм хэлээ. Тэгээд энэ юмыг бид нар өөрсдөд хэлэхээр бид нар энэ тэмдгүү ингээд юм хөдлөөд бэлтгэнээд хөдлөөд ахлаар эргэн тойронд байж байгаа хүмүүс хүртэл өөрчлөгдөж байна гэж. Манай найшээ видео хоёр бас нэг лайв хийсэн байсан. Тэр нь юу вэ гэхээр бид нар сайхан нэг уулзалтанд оролцоод хэдэн хүмүүстэй уулзаж манай миний бизнес гэдэг хөтөлбөр дээр оролцоод өглөөний гайхамшиг гэдэг австрал болсон клубийн уулзалтанд орчоод тэр дотор болж байгаа яриануудыг сонсоод үзээд байсан чинь энэ хүмүүс Моникагийн өгөөд идэг зөвлөгөөг бид нар өөрөө ирэхгүй тэр хүнд өгөөд зогсоод байсан. Одоо бидний хардаг юм, бидний сэтгэдэг юм өөрчлөгдөжтэй. Бид нар зүгээр байж байгаа амьдрал энэ чигээр байж болохгүй. Тэгээд энэ хүмүүсийн сэтгэлгээг бид нар дадлах юмнууд хийж өгөөд байна шүү дээ. Аргыг нь олоод байна шүү дээ гэдээ яриад байгаа байхгүй. Тэр гайхамшиг бид нар ярьсан байна. Тэгээд би тэр утгаас нь хараад үзэхээр үнэхээр гайхамшигтай нэг гоё юм болоод байна шүү дээ. Тэгээд girls power rising гэдэг дээр би зөвхөн хэлмээр байна. Тэгээд girls power rising гэдэг нь юу гэдэг вэ гэхээр дэлхийд даяар үнэхээр маш хингийн өөрөөр амьдардаг тэр амьдралын нэг эмэгтэй хүний ээж хүний арга ухааныг ээжээс өгдөөд авсан зарим зүйлүүдийг аавсаа ойлгоод авсан зарим зүйлүүдийг аав ээжийнхээ гаргасан алдаануудыг засаад гаргаж ирж байгаа батлах гэсэн. Амьдралдаа алдаж амжсан, буруу хүнтэй сууж ирсэн, үйлчлэсэн, тэр хүнтэй зодуулж ирсэн, тэр хүнтэй ээлжүүлж ирсэн, тэр хүчиндүүлж ирсэн, багсандаа өөрийг нь доромжлоод хэлбэггүй болгоод явж ирсэн үстэй яагаад чадаагүй юм бэ гэдэг нэг эмэгтэй хүний feminine энерги биш эмэгтэй хүний эмэгтэй гэдэг нэг гоё хатанлаг ухааныг нь хаанаас бидний өвдөнд бүржээд хулгайлаад аваа явсан.
тэр мэдрэмжийг тэрийг бид нэр өөрчлөхийн тулд юу хийх ёстой юм бэ? Яагаад би чадаагүй юм бэ? Юунасаа болоод ингэсэн юм бэ? Миний тэр арга чаргалын миний даймингийн миний зүрх сэтгэлийн хэлбэр хийх аваа явсан юм бэ? Би юуны төлөөд зогсоод байсан юм бэ гэдгийг таниад ирж байгаа girls power rising хийгээд байгаа. Тэр утгаараа би энэ ингээ уурдаж явж байгаа энэ хүчтэй ой залуучуудыг хараад байгаа бол үнхээр гайхамшигтай. Тэр гайхамшигтай залуучуудын аваад манлаад тэр залуучуудыг босч ирсэн билээ. Тэр олон манлаад ширээд идэж байгаа манай Batsukh гэсэн үнхээр гайхамшигтай. Манай Batsukh гэсэн өнөөдөр гэхэд манай Batsukh гэж байгаа нэг бид дөрөвдөө байгаа байхгүй дөрөвдөө охид. Тэгээ харахад охин нэг болгоны эмэгтэй хүн нэг болгоныг хараад өөрөө ирэхгүй бахарч байгаа байхгүй. Энэ гурван охин үнхээр хайртай. Тэгээд энэ гурван охиныхоо ичиг гайхамшиг авч жаргал бүх юмыг мэдэрч байгаа би өөрөө ирэхгүй миний зүрхсэд хөөрөд байгаа байхгүй. Энэ охтуудаа амьдлаад ярьдаг нэмгийн юмсууд энэ охтуудаа чи даахад орхидог юмнууд энэ охтуудаа чадна гэж бодоод өөрсдөө ингэ хийж байгаа эднийхээ чадаад хийж байгаа юмнуудыг харахад би бахархаад байгаа байхгүй. Энэ гайхамшигтай power гэдэг юм тэр гайхамшиг мэдрүүлж ирсэн манай Batsukh гэсэн ажгаанууд баярлаа хайртай шүү гэж. Энэ гайхамшигтай юм би одоо миний энэ хэлж байгаа юм girls power rising гэдэг ямар сэдв байна гэхээр эмэгтэйчүүд хүчтэй болоод босч ирж байна. Тэр эмэгтэйчүүд гэхдээ зүгээр босч ирж байгаа биш. Иргэн тойрныхаа нэг сэргийг чиг хөдлөж гаргаад ирээд байгаа байхгүй. Иргэн тойрны хэлбэртэй зааж ирж байна. Манай хөтөлбөр болсон бодолтой гайхамшигтай бүсгүй 15 настай хүүтэй бэрхшээл боломж номыг уншуулаад тэр хүн өөрөө тэр номноос сурсан бодож байгаа байхгүй. Бичсэн байж байгаа юм нь чи вау энэ номыг яриад их бэрхшээл боломж гэдэг юм. Одоо гүнсээ одоо дараад бэрхшээл боломж юм. Гадаадд байж байгаа хүмүүс надад манай вебсайт руу ороод хинхлэснээрээ зөвхөн энэ ном гэсэн байгаа. Мөн миний үнэн ном дууссан гэсэн хэлснээс ашиг зөвхөн ширгээсэн бүх дууссан. Одоо аттай сүүх хүмүүс гарын сэдвээр суралцж авсан байгаа. Энэ номыг харин гарын сэдвээр авъя гэж манай сайт руу ороод манай пэйжээр холбогдоод байгаа. Үнэн 21 мянган төгрөг байгаа. За тэгээд энэ номыг уншуулад энэ номоос ойлгоод авсан юм хүн 20 хуудасаар энэ хүүшин байхгүй. Тэр хуудсыг уншихад вау ямар контент юм чи 15 настай шүү. Ямар мундаг юм яа чи ямар мундаг юм бэ гэсэн чинь яг нөгөө яг одоо энэ байгаа. Би нэг ингээд ойлгох юм аа зүгээр би өөрөө сурч өөрөө өгч гэдэг хэлсэн байгаа байхгүй. Тэгээд энэ мэдлийг бид мэдэрч авсан. Тэгээд нэг гайхамшигтай бодоод байгаа. Бид эмэгтэйчүүд босч ирэхдээ зүгээр нэг босч ирэх биш. Өөр хүмүүстэй бас авах босгож ирээд байгаа байхгүй. Эмэгтэйчүүд босч ирэхдээ зүгээр нэг босч ирэх биш. Тэр бүлийнхаа хүнийг өөрчилж сайжруулж гаргаж ирэхдээ бичигээд байгаа байхгүй. Эмэгтэйчүүд босч ирэхдээ зүгээр нэг босч ирж байгаа биш. Тэгээд энэ хорвоо ертөнцид босод эмэгтэйчүүд бас ингэж байж болдсон шүү гэдэг. Би тантай яг адилхан нэг эмэгтэй ингэж болдсон шүү. Биднес дээрэн ийм алга хэрэг алга, элбор хэрэг алга. Биднес тийм хүний гэсэн индустрийн хүний хайр сэтгэл энэ хүчтэй байгаад ахгүй. Тэрний даймонд юм, тэрний ихнэг, тэрний зориг тэр бүх юм байгаа. Эмэгтэйчүүд босч ирэхдээ их орноо нэг иргэн тойрноо яаж өөрчлөх вэ гэдгийг хараад байна. Би өнөөдөр ярьж байгаа энэ морил гэдэг энэ эмэгтэй үнтэй өчигдөр уулзсан шүү дээ. Тэгээд энэ эмэгтэй үнтэй уулзахад энэ хүн бол яг над шиг санагдаад байгаа байхгүй. Яг над шиг. Яг Монгол байж байгаа англи суугаад ингээд хөл амттай юугаа ч ихнэ гэж юугаа чадна гэж бодоод энэ бэрхшээл болон гэдэг юм нэг биччихсэн. Тэгээд энэ яг эмэгтэй яг над шиг юм эмэгтэй байхгүй. Ээжээсээ аваасаа би анх хүмүүсийг таардаг. Оо Моника чи одоо угаасаа мундаг юм чи. Чи угаасаа юм мундаг юм чи надад бол тийм биш. Би одоо манай нөхөр айх уугаад байдаг. Манай гэр бүлийн хүн одоо надад хүрээд байдаг. Манай аав ээж ах тэр чигээр одоо ийм бүтгэн хүмүүс. Энэ бүтгэн хүмүүсийн хажууд би яаж өнөөдөр хүртэл явсан бэ гэж хүмүүс яах гэдэг байхгүй. Тэгэхээр үүндээ намайг тийм юм туулаа гэж бодоод баг шүү. Зарим хүмүүс миний эргэн тойронд тийм эцсийн тусгаас ургасан гэж хараад байгаа байхгүй намайг хүмүүс. Тэнтэй ялгаагүй морил бас яг тийм яриад байгаа байхгүй. Та намайг эцсийн тусгаас нэг хэм амар гоё ааж жаргалтай байжгаад амар мундаг гэр бүлээс амар гоё амьдралтай байжгаад нэг тансаг хүн чадтай байсан. Надад хэмнэлээ гэдэг юм уу? Миний амьдрал өөрийгөө хүний өмнө ичээд байсан. Хүн өөрийгөө чи юу гэдгийг хэлэхэд
хилэг хөвсийг авчихсан эмүүдэд өнөөдөр гэсэн надад би тэрнээс маш их иччихсэн. Тэр амьдралын тэр мэдрэмж, тэр амьдралын тэр хатуу өчөө өнөөдөр би чамд ийм байж болно гэдгийг хэлээд байна. Тэр grounding гэдэг нь тэр нэг суурьтай нэг орчин байдаг шүү дээ. Тэрийг бид нэр яриад байгаа хэрэг. Тэр үнэхээр танаар ойлгож байна тийм. Үнэхээр гайхамшигтай нэг тийм болоод байгаа хэрэг. Тэгээд энэ эмэгтэй хүнийг ингээд сонсоод явахлаар маш энгийн нэг Монгол эмэгтэй хүний гарч байгаа зовлон байгаа бүх юм энэ хооронд өрнөж ус болтын байна гэж хараад байна. Баярлалаа ба. Яа. Хей. Гадаа надад тамийн комментд харагдаж хэлсэн баярлалаа гэж байна. Баярлалаа. Яа. Манчам явцнаа шуудан захиалсан юм даа баштай болсон. Өнөөдөр хийчихлээ. Таргаад юм тийм. Яа. Энэ манай хотын хажууд биш үү? Танай таргаад юм гэдэг аа яагаад юм тэгэхээр манай охин байхгүй. Өрн шуугууд байгаа. Өнөөдөр тийм 90-15-63 залгаад аваарай гэж юм. Өөрийн тиймтэй хатчих хаагур худалдаа хийж байгаа вэ гинэ. Энэ ном 90-15-63 гэдэг дугаараар залгаад ихтгэж байгаа мажистик байгаа өөр хаагур аваад манай дэлгүүрээс манай 90-15 манай сайт руу залгаад манай сайт гинэ. Манай энэ Facebook пэйж тэрнээ холбогдоод өөрийнхөө хаяг утсаа үлдээгээд дансаа аваад төлчих болно. 90-15-63 утсаар юм аа. Тэгээд яа энийг хэлээд авахгүй. Тоо таньж сонсож байгаа юм хэд тэгээд байгаа хэрэг юм. Манай охин олцоод болчих шүү дээ. Шуудангаар илгээж болно. Өөрийн тийм шуудангаар илгээх үг нэ болно. Европын юугаар шуудангаар явчихсан. За би англиас эндээс явчихсан. Тэгээ гар үсгээ зуруулаад аваад энэ нэг хэд ном бол байгаа. Бишкетээ боломж байгаа мөнгө тамны үсэн дууссан та. Тэгээд тэрийг хэлээд авахгүй. Тэгээд энэ нэг хүчтэй эмэгтэйчүүдийн нэг юм байна. Тэгээд би маш олон хүмүүс тэгээд байгаа байхгүй. Морил ингээд би таахлаа. Гоё эмэгтэй байна. Манай зөвхөн хассан тийм. Их гоё эмэгтэй гэж хардаг байхгүй. Аюу гоё эмэгтэй. Маш тийм одоо юу гэдэг бүх юм л одоо нэрсэн хүн болгоны мөрөөд болсон эмэгтэй шүү байхгүй. Тэгвэл яг энэ эмэгтэй хүмүүс ялгаагүй биш шиг юм байна байхгүй. Хүмүүс юу ч одоо тийм энэ чинь би өөрөө бүтээх хэрэгтэй байхгүй. Энэ хүний чинь бүтээх хэрэгтэй. Би өөрөө бүх хор шар хамаг юм хэрэгтэй байхгүй. Манай надад тоглоход яа бүхнийг би өөрөө бүтээх хэрэгтэй байхгүй. Бид нар би бүхнийг би өөрөө бүтээх ганцаардаа чи би чадахгүй алхаад явж ирэх өдөр байгаа. Гэхдээ би энийг бүтээгээд ингээд явахаараа аргыг нь олоод л байгаа байхгүй. Everything is figure out буюу энэ ном биш тийм. Ямар учиртай гэхээр бүхний өчнө боломж байдаг шүү. Бүхэн боломж байдаг шүү гэдэг юм хэлж байгаа. Энэ бишээс боломж гэдэг номны асуудал. Тийм. Яг бүхэн бишээс тохиолдсон юм боломж байдаг. Монгол хэлээр юм шиг санагдаад. Энэ номыг уншихад яг би өөрийнхөө энэ номон дээр бичсэн байгаа юмнуудыг маш олон харж байгаа байхгүй. Тэгээд муу энэ хүчин дасгалжуулах хэрэгтэй. Тэгэхээр би энэ хүний бичдэг байсан номны анхны бүгийн монгол хэлээр танаас гараад өгсөн байгаа байхгүй. Тэгээд би гайхчихсан. Бид нар өөрөөр амьдралын юмыг тооцсон гэсэн гарах гэдэг хүндэхгүй байгаа хүн хүчлийн дасгалжуулагчийн зүгээс хүндэхгүй байгаа мессежүүд манайг адилхан байгаа байхгүй. Тэргээр их гайхамшигтай байна. Нөгөө girl power rising буюу эмэгтэйчүүд ингээ хөдөө аваад босоод ирэхээр яаж босод хүмүүсийг чадваржуулах, сайжруулах, яаж босыг одоо босыг заахсаар харгын сурах гэдэг юм яриад байсан. Загсын бид нар байж өгөх биш. Бид тэр хүнийг амьдралаар нь тижээж чадахгүй байна. Тэгэхээр тэр хүн өөрийгөө тижээрээд авчиж чадна гэдэг итгэл нь байхгүй, чадах аргаа мэдэхгүй бол тэр хүн хөгжиж чадахгүй шүү дээ. Тэрийг хэлээд байна. Танаас миний яриа сонсож чинь ямар микрофон тасаад байна. Микрофон таах шиг юм байна. Оо тийм үү. Тэндээ яа. Микрофон тасаад байна. Яг ямар ч юм яриад дуусах санаагаа өгч байгаа.
тийм нэг гайхамшигтай мессежийг өнөөдөр та нарт өгье гэж бодсон. Энэ нэг эмэгтэй хүний гайхамшигтай орчныг ертөнцийг бүтээж байгаа. Энэ цаг үеэр энэ гайхамшигтай эмэгтэйчүүдийнхаа дунд инспирэшн болоод амьдарч байгаадаа би баяртай байна. Эрчүүдийг юу гэж муултаа биш, эрчүүдийн дотор маш их хэмжээний болохгүй юм байгаа. Гэхдээ хамгийн гол нь тэг болохгүй байгаа юм аа. Нөгөө л архитект, нөгөө л нэг одоо өөрөөр юм мэдхгүй гэж мэдээж мэддэг юм аа. Бусад хуваалцаж мэдхгүй байгаа юм аа. Мэдлэг хийж чаддгүйгээс одоо мэдхгүй хэрэг үүсэж байгаа нөгөө тэмдэглэл, нөгөө л нэг мэдхгүй байж байгаа юмыг нөхөрчин мэдхгүй юм гэдгийг мэдэрсээр байж тэр нөхрөө чи чадна штэ гэдэг ардан нь хуулаад хацарч байгаа нөгөө эмэгтэй хүн энэ байгаа байхгүй. Бид өнөөдрийн юм дээр яриад энэ яриадсан. Хүчтэй эмэгтэйчүүдийн одоо би лайв хийхдээ гайхамшигтай хүний батуштай талууд нөхцөл үүсээ. Тэр нь юу вэ гэхээр хүн болохгүй юм гэдэг хэлээд байхад яг болохгүй байж байгаа юм уу хүлээн зөвшөөрч чадахгүй болох. Тэр хүнтэй найдаад чи болгоод өгөөч гэж гуугаад сууж байгаа эмэгтэй хүний хүч чадал тул дараа байгаа байхгүй. Нөхөр чинь арх угаад амьдрал авч явахад энэ хүмүүсийн амьдрч чадахгүй гэж өөрийгөө хуураад өөрийгөө зовоогоод явж байгаа энэ эмэгтэй маань хохирч үлдээд байгаа байхгүй. Тэгээд хүн болгон аз жаргалтай хүн болгон чиний амьдралын хэлбэрхийнээс зугаад идэх аль байхгүй. Тэр хүмүүсийг хаяа явж би амиа авчих штэ гэж айгаад хүчтэй эмэгтэй хүн өөрийнхөө хүч чадлыг мэдээж бодсон хүмүүстэй зориулаад гаргацгаа байгаа юм энд ярьсан байгаа. Тэгээд маш олон мундаг эмэгтэйчүүд гэрүүдийн хүчрхийлэлд амьдарч байна. Маш олон мундаг эмэгтэйчүүд гэрүүдийн хүчрхийлэлд сууж амьдрал нь асуулын гэрүүдийн асуудал нь улам хүн байдал орж байна. Тэрийг бид нар өөрчлөх хэрэгтэй. Just by rising энэ хүч чадлыг олж авахын тулд бид нар яах ёстой вэ? Энэ хүч хэцүү өсөж байж байгаа байдлаасаа чи өөрөө амжих хэрэгтэй. Өөртөө хөрөнгө оруулах хэрэгтэй. Өөртөө цаг заргуулах хэрэгтэй. Өөрийнхөө үнцэнтэй эрүүл мэнд бие махбод аюул санаа зүйлсэндээ цаг олгох хэрэгтэй. Анхаарал амралт болгох хэрэгтэй. Зориулж сэтгэлээ зориулах хэрэгтэй. Өгөх хэрэгтэй. Энийг яриад байна. Яа. Тэргээд байна. Sorry. Яа тархаа бодож чадахгүй нэ. Нэг тавтай ч Б.Мөнгөнтуяа асуулт би нэг